Монголын Евангелийн эвслийн захиалгад Бурхны тухай, амьдралын тухай асуултууд цуврал. Сайн байцгаана уу? Амьдралын тухай асуултууд хөтөлбөрт тавтай морилно. Намайг Төвшин Бат гэдэг. Энэхүү хөтөлбөр маань асуулт хариулт хэлбэрээр явагдах болно. Уг хөтөлбөрийн хүрээнд бид манай сонсогчдоос ирүүлсэн асуултуудад хариулт өгөх болно. Ингэхдээ бид Бурхны тухай, Есүсийн тухай, Мөнхийн улсын тухай, залбирлын тухай гэх мэт бүхий сэдвээр тавигдсан асуултуудад илэн далангуй хариулах болно. Зарим асуултууд маань магадгүй Бурхны үзлийг баримтласан. Тэр бүхэл Христ итгэлийг эсэргүүцсэн шинжтэйч байж болно. Алинч байлаа гэсэн зочин бит хоёр уг хөтөлбөрийг хөтлөн явуулахдаа ямар ч итгэл үнэмшилт ялгаагүй хүндэтгэлтэй алдах болно гэдгийг онцлмоор. За ингээд та бүхэндээ зочноо танилцуулъя. Миний өнөөдрийн зочин доктор Дүлүүн ирсэн байна. Сайн байцгаана уу? Өнөөдрийн хөтөлбөрөөрөө бид өмнөх дугаараараа ярилцсан Бурхны тухай асуултууд гэсэн сэдвээ үргэлжлүүлэх болно. Эдгээр асуултууд нь танд Бурхны тухай болон түүний чанаруудын талаар илүү ихийг ойлгож мэдэхтэй туслах болно. За юуны түрүүнд хамтдаа Бурханд хандан залбирцгаая. За. Тэнгэрлэг эцэг минь, өнөөдрийн хөтөлбөрөөр дамжуулан таныг улам илүү таньж мэдхэд минь бидэнд туслаач. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. Ингээд хөтөлбөрөөр эхлэе. Би асуултыг уншаад зочин маань хариултыг нь өгөөл. За энэ ихний асуулт нэг ийм асуулт байна. Бурхан хүмүүсийг хянан цагдаж биднийг алдаа гаргахыг анан хүлээж байдаг юм шүү гэсэн асуулт. За, үгүй. Бурхан биднийг алдаа гаргахыг хүлээж байдаг нэг юм биш. Зарим хүмүүс Бурханыг тэнгэрт суугаад биднийг алдаа гаргахыг отож байдаг хатуу сэтгэлтэй шүүгч мэтэр зургалдаг л да. Мэдээж Бурхан бидний үйлдэл бүрийг харж байдаг. Гэхдээ тэр биднийг алдахыг хүлээн отож байдаг юм биш. Харин биднийг өрөвдөн хайрлж байдаг. Тэр таны талар бүхнийг мэднэ. Таныг ядарч туйлдаж, сэтгэлээр унах үед Бурхан тантай хамт байдаг. Бас таныг аз жаргалтай эсвэл гонёг завлантай байгаа гэж тэр маш сайн мэдэж байдаг. За хоёр дахь асуулт. Миний та санахуд үйлцсэн зүйлсийг ч Бурхан мэддэг гэж үү? Тийм ээ. Бурхан бүхнийг мэддэг. Төнөр харанхуйч бидний үйлсийг Бурханы хараанаас нууч чадахгүй. Түүний үгэнд хэлэхдээ хэрв би харанхуй үнэхээр намайг нөмөрнө, намайг хүрээлэгч гэрлэн шүн гэвэл харанхуйч танд харанхуй биш бөгөөд шүнж өдөрмөд гэрэлтэн гэсэн байдаг. Мөн Бурхан биднээс надад харагдахгүй байхаар хүн далд газруудад нуугдж чадах уу хэмээн асуусан байдаг. Тиймээс Бурханы мэлмээс нуугдж чадах зүйл гэж нэгч үгүй гэдгийг бид ойлгох хэрэгтэй. Ер нь бид Бурханаас нуугдж чадах уу? Үгүй. Хинч Бурханаас нуугдж чадахгүй. Библиэд хэлэхдээ түүний мэлмий хүний замуудын дээр тогтож тэрээр бүхий л алхмыг нь хардаг. Ёс бусыг үйлдэгчд нуугдж болохоор тийм харанхуй, үхлийн харанхуй байдаггүй билээ гэсэн байдаг. Маш олон хүн өөрсдийгөө Бурханаас нуугдж чадна гэж боддог. Гэвч Бурханы үг болох Библиэд хэлэхдээ тэд эзэн хардаггүй, яг хүн Бурхан анзаардаггүй гэдэг. Ард түмний дундах бодлоггүй ч үдэ. Ухаарцгаа. Тэнгүүд та нар хизээ ойлгох юм бэ? Чихийг бүтээсэн тэрээр сонсохгүй гэж юу? Нүдийг бүтээсэн тэрээр харахгүй гэж юу? Гэсэн байдаг. Үнэхээр Бурханаас нуугдж чадах хүн нэг ч үгүй. За, энд нэг юм асуулт байна. Бурхан хаан байдаг юм бэ? Хэрвээ бид Бурханыг нүдээрээ харж чадахгүй бол түүнийг хаан байдгийг бид яаж мэдэх юм бэ? За, бид ихэвчлэн Бурхан тэнгэрт байдаг мэтээр ойлгож ярьцгаадаг. Мэдээж энэ үнэн. Гэхдээ Бурхан энэ дэлхий дээр ч мөн бидэнтэй хамт байдаг. Үнэн дээр Бурхан хаа сайгүйгээр оршин байдаг. Бурхан бол сүнс. Тиймээс хүмүүс бидэн шиг цаг хугацаа орон зайд хязгаарлагддаггүй. Бурхан бүхий л газарт нэгэн зэрэг байж чаддаг. Бурхан хүн шиг нэг газраас нөгөө газар руу явдаггүй. Тэр хаа сайгүйгээр нэгэн зэрэг оршдог. Бурханы оршихуй байхгүй газар гэж нэг ч байхгүй. Тиймээс ч Библиэд хэлэхдээ таны сүнснээс би хаашаа одох вэ? Эсвэл таны оршихуугаас би хаашаа зогдох вэ? Хэрв би тэнгэрөөд очивол та тэнд, хэрв би үхэгсдийн оронд ор дээрээ засвал харагтун та тэнд гэсэн байдаг. Бурхны энэ бүх газарт нэгэн зэрэг байдаг мөн чанарыг илэрхийлэхдээ хаа сайгүйгээр оршигч гэсэн үгийг хэрэглэдэг. Бурхан аль нэг газарт нөгөө газраасаа илүүгээр оршин байх боломжтой юу? За, үгүй. Бурхан цаг ямагт хаа сайгүйгээр оршин байдаг. Ингэхдээ аливаа газруудад харилцсан адилгүй их баг хэмжээтэйгээр оршдог биш. Харин бүх газарт яг адил бүрэн төгс байдлаар оршдог. За, жишээ нь Бурхан Солонгост хин нэгэн хүнтэй байхдаа
яг нэгэн зэрэг Монголд өөр нэгэн хүнтэй хамт байдаг. Намайг яг одоо яриад сууж байхад ч Бурхан бидэнтэй хамт байгаа. Энэ хөтөлбөрийг сонсож байгаа тантай ч бас хамт байгаа. Учир нь тэр бол цаг ямагт хаа сайгүйгээр оршин байдаг Бурхан юм. Бурхан аль нэг улс үндэстэнтэй бусад улс үндэстнүүдээс илүү ойр байдаг болов? Бурхан хаа сайгүйгээр оршин байдаг гэдэг нь Бурхан альч улс үндэстэн, хот тосхон, орон байранд яг л адилхан оршин байдаг гэсэн үг. Тэр газар бүрт оршин байдаг. Бурхан хэн нэгэн хүнийг эсвэл аль нэг улс үндэстнийг бусдаас нь илүүд үздэггүй. Тиймээс ч бүхий л хүмүүс, бүхий л улс үндэстнүүдтэй адилхан цаг үргэлж хамт байдаг. Тэр хүн шиг ирж буцдаггүй. Цаг үргэлж хаа сайгүйгээр оршин байдаг. Бурхан хаа сайгүй нэгэн зэрэг оршин байдаг гэдэг нь энэ тэндгүй бурханы жижиг хэлтэрхийнүүд байдаг гэж ойлгож болох уу? Үгүй үгүй. Бурхан хаа сайгүйгээр оршин байдаг гэдэг нь энд тэндгүй түүний жижиг хэлтэрхийнүүд байдаг гэсэн үг биш л дээ. Бурхан бол бодгаал бурхан. Тиймээс тэр хаа сайгүйгээр оршихдоо өөрийн бүхэл бодгаалаар оршдог. Тэгвэл бурхан амьтай амьгүй бүх зүйл дотор оршдог гэсэн үг. Бурхан бүтээлүүдээс ангид оршдог. Тэр хаа сайгүйгээр оршин байдаг ч бүтээлүүд болон байгаль дэлхийн нэг хэсэг болж оршдоггүй. Хэрвээ байгаль дэлхийн эд зүйл дотор бурхан оршин байдаг гэж үзвэл энэ нь пантеизм хэмээх итгэл үнэмшил болж хувирна. Энэ бол бүх зүйл бурханлаг бөгөөд бүх зүйл дотор бурхан оршин байдаг гэж үзэх алдаатай итгэл үнэмшил юм. Жишээ нь бурханы оршихуй ой дотор байдаг ч бурхан модноос ангид оршдог гэсэн үг. Бурхан таны өрөөнд тантай хамт байдаг ч таны сууж байгаа ширээ сандлаас ангид байдгаа гэсэн үг. Бурхан бол бодгал бурхан учраас аливаа бүтээлийн дотор шингэх боломжгүй. За энд нэг юм асуулт ирсэн байна. Би өөрөө маш ганцаардмал зожиг хүн. Бурхан намайг хэн гэдгийг мэдэх болов уу гэсэн байна. Аа. За тийм ээ. Бурхан таныг мэддэг гэдэгт би бүрэн итгэлтэй байна. Тэр таны нэрийг мэддэг. Тэр таны өнгөрсөн амьдралыг мэддэг. Тэр таны одоогийн нөхцөл байдлыг ч мэднэ. Тэр бүхэл тэр таныг ихийн хөвлөгөөс мэдлэхээс ч өмнө мэддэг байсан. Тиймээс ч бурхан ихийн хөвлөд чамайг бүрэлдүүлэхээс өмнө би чамайг мэдэж байсан гэж айлтсан байдаг. Бурхан үнэхээр та биднийг мэддэг. Библи мөн чамайг бүтээж, чамайг ихийн хөвлөгөөс бий болгосон. Чамд туслах эзэн ингэж айлдж байна. Бүү айхтун гэсэн байдаг. Өнөөдөр таны амьдралд нүүрлээд байгаа зовлон бэрхшээл бүрийг бурхан мэддэг. Таны сэтгэлийн завлагч тэр мэддэг. Тиймээс би таныг бурхан руу эргэсэй гэж ятгах байна. Учир нь Есүс та бидэн шиг хүмүүст хандж зүдэж зүтгэхсэд хийгээд хүнд ачаа үүрсэн бүгдээ над дээр ир. Би та нарыг амраая. Буулгыг минь өөрсдөд дээрээ ав. Надаас сур. Би дөлгөн зүрхэндээ дарав. Та нар сэтгэлдээ амралтыг олох болно. Буулга минь аятай. Ачаа минь хөнгөн. Химэн өрн дуудсан байдаг юм шүү. Өөр нэг асуулт байна. Бурхан надад санаа тавьдаг болов уу? Бурхан танд санаа тавьдаа гэдгийг би мэднэ. Учир нь тэр танд маш их хайртай. Бурханы хамгийн агуу чанаруудын нэг нь бидэнд хандсан түүний агуу хайр инрэл юм. Бурханы үг болох Библиэд хэлэхдээ Бурхан ертөнциг үнэхээр хайрлсандаа цорын ганц хүүгээ өгсөн тул хүүд идэгдэг бүхэн мөхөхгүй харин мөнх амьтай байх болно гэсэн байдаг. Үнэхээр тэр таны өдөр тутмын амьдралын деталь нэг бүрт анхаарлаа хандуулж байдаг. Бурханы үг болох Библиэд хэлэхдээ тэр танарт санаа тавьдаг учраас бүх завинлоо түүнд хай. Ачаагаа эзэнд даадаг. Тэр чамайг түшин тэтгэн гэсэн байдгийг битгий мартаарай. За энэ шинэхэн итгэгчийн асуулт болтой. Есүс гэж хин юм бэ гэсэн байна. За. За Есүс бол Бурхны хүү. Тэр бол Бурхан. Тэр энэ дэлхийд ирэхдээ онгон майраас мэндэлсэн. Тэр өсч том болоод гим нүгэлгүй амьдралаар амьдарсан. Библиэд түүний тухай өгүүлэхдээ нүгэлгүй атлаа. Бүх талаар бидний шиг соригдсан нэгэн гэсэн байдаг. Есүс хүмүүст маш олон чухал үннийг зааж сургаж өссөн. Тэр маш олон агуу гайхамшгүүдийг үйлдэж өссөн. Тэр өвчтөө хүмүүсийг эдгэж, чөтгөрт эзэмдүүлсэн хүмүүсийг чөлөөлж өссөн. Тэр бүхэл үгсэн нэг нэгч амьдруулж өссөн. Тэрээр
33 настайда ромчуудын гарт модон загалмайд цовдлогдож амиа өгсөн. Ингэхдээ тэр бидний гим нүглийн төлөө амиа өгсөн юм. Гэхдээ бүх зүйл үүгээр дуусаагүй. Тэрээр 3 өдрийн дараа үхлээс амилсан байдаг. Ингээд шав нартайгаа 40 өдрийн турш хамт байсны эцэст тэр тэнгэр өөд одсон. Тэнхүү тэнгэр өөд одохдоо тэр хожим дахин ирэх болно гэдгээ амласан билээ. Би хэрхэн Есүсийн дагалдагч болох вэ гэсэн байна. За та гим нүглээсээ эргэж Есүс Христэд итгэснээр түүний дагалдагч болох болно. Есүс Христэд итгэн гэдэг нь Есүс Христэд итгэснээр таны гим нүгэл уучлагдж Бурханаас мөнхийн амийг хүлээн авна гэдэгт итгэнэ гэсэн үг юм. Бурханы үгэнд хэлэхдээ харин өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрэнд итгэгчдэд тэрээр Бурханы хүүхэд болох эрхийг өглөө гэсэн байдаг. Тиймээс та гимшил болоод итгэл дотроос Есүс Христ рүү эргэх нь чухал юм. Гимшил болон итгэлийн талаар та тайлбарлаж өгөөч. За тэгье. Гимших гэдэг нь гим нүглээсээ эргэж Есүс Христ рүү хандна гэсэн үг. Энэ нь та гим нүглээ буруу гэдгийг хүлээн зөвшөөрч гим нүглийнхээ төлөө хариусаж Есүс Христ рүү итгэлээр харна гэсэн үг. Энэ утгаараа гимшил гэдэг нь бодол санааны өөрчлөлт юм. Мөн үйлдэлсэн гим нүгэлдээ харамсан гашуудах сэтгэл хөдлөлийн өөрчлөлт юм. Цаашлбал гим нүглээс эргэж бурхныг даган амьдрах шийдвэр гаргаж байгаа хүсэл зоригийн өөрчлөлт юм а. Энэ утгаараа гимшил нь хоёр талтай үйлдэл. Нэг талаас та гим нүглээс эргэж, нөгөө талаас та Есүс Христэд итгэлээ өгнө гэсэн үг. Есүс Христэд итгэнэ гэдэг нь түүнийг аврагч эзэнэ болгон хүлээн авна гэсэн үг. За энд нэг тусламж хүссэн асуулт байна. За би Есүст итгэж, Есүсийн дагалдагч болохыг хүсэж байна. Надад туслаач гэсэн. Таныг юу хийх ёстой гэж хэлж өгөхөөс өмнө таныг Есүс Христ рүү эргэхэд чинь туслах хит хитэн чухал үннийг танд хэлж өгмөр байна. Гэхдээ энэ үгсийг би хэлж байгаа юм бишээ. Бурхны үг болох Библи хэлж байгаа гэдгийг та санаарай. Нэгд Бурхан та биднийг үүрдийн хайраар хайрлсан. Бурхны үгэнд хэлэхдээ Бурхан ертөнцийг үнэхээр хайрлсандаа цорын ганц хүүгээ өгсөн тул хүүд идэгдэг бүхэн мөхөхгүй харин мөнх амьтай байх болно гэсэн байдаг. Хоёрд харамсалтай нь бидний гим нүгэл биднийг Бурханаас тусгаарлсан. Библиэд энэ талаар хэлэхдээ бүгд нүгэл үйлдсэн тул Бурхны алдарсууд хүрдэггүй гэсэн байдаг. Бидний дунд гим нүгэлгүй хүн гэж нэгч байхгүй. Гуравд хэлсэн ч Бурхан биднийг хайрласаар л байдаг. Тэр зөвхт ариун бурхан биднийг хайрладаг учраас бидэнд гим нүглээ уучлуулах арга замыг өгсөн. Тэр авралын зам бол Есүс Христ юм. Библиэд хэлэхдээ учир нь ганц бурхан байна. Мөн бурхан ба хүмүүсийн хоорондох ганц зууч хүмүүн болох Христ Есүс байна гэсэн байдаг. Дөрөвд Есүс Христ бидний гим нүглийн төлөө загалмаа дээр амиа өгсөн. Энэ тухай бурханы үгэнд хэлэхдээ гэтэл биднийг нүгэлтнүүд байхын л Христ бидний төлөө өгснээр Бурхан биднийг хайрлах хайраа харуулсан гэсэн байдаг. Тэнгүү тэр бидний өмнөөс амиа өгсөн. Гэхдээ бүх зүйл үүгээр дуусаагүй. Тэр үхлээс амилсан бөгөөд мөнхийн мөнхөд амьд байна. Түүнд бидний амьдралд орж ирэн бидний гим нүглийг уучлж бидэнд мөнхийн авралыг өгөх хүч бий. Нүглийн уучлал болон мөнхийн амьдрал бол Бурханаас бидэнд өгсөн бэлэг юм. Бид энэ бэлгийг хүлээж авахын тулд ажиллаж хөдөлмөрлөх шаардлагагүй. Зүгээр л бэлэг хэмээн хүлээн авахтал болно. Тавд бид гим нүглийн уучлалыг болоод мөнхийн амийг хүлээн авахын тулд гим нүглээсээ эргэж итгэл найдвараа Есүс Христэд тавьж түүнийг аврагч эзэнэ болгон хүлээн авах учиртай юм. Үүний тулд та түүнд хандан залбираарай. Бурхны үгэнд хэлэхдээ эзний нэрийг дууддаг бүхэн аврагдах болно гэсэн байдаг. Тиймээс би энэ цагт Бурханд хандаж залбирх болно. Та миний залбирлыг анхааралтай сонсоорой. Тэгэд би залбирч дууссаныхаа дараа дахиад нэг удаа өгүүлбэр бүрээр нь салган дахин залбирх болно. Та надтай хамт залбираарай. Бурхан минь ээ. Би гим нүглээсээ эргэж байна. Би Есүс Христэд итгэж түүнийг аврагч эзэнэ болгон хүлээн авч байна. Энэ өдрөөс эхлэн би Есүсийг л даган амьдрах болно. Баярлалаа. Эзэн Есүс ээ. Намайг хайрлаж миний амьдралд ирсэн танд талархъя. Амен. За одоо хамтдаа залбирцгаая. Би нэг өгүүлбэр хилээд төр саатах болно. Тэр үед та намайг давтаж хэлээрэй.
ингэж залбирхтаа та бурханд хандан чангаар чин сэтгэлээсэ залбираарай. Бурхан минь, би гэм нүглээсэ эргэж байна. Би Есүс Христэд итгэж, түүнийг аврагч эзэнээ болгон хүлээн авч байна. Энэ өдрөөс эхлээд би Есүсийг дагаж амьдрах болно. Баярлаа, эзэн Есүсээ. Намайг хайрлаж, миний амьдралд ирсэн танд талархах. Амен. Энэ онцгой залбирлыг хамт хийсэн танд баярлалаа. Бурхны гэр бүлд тавтай морилно уу? Тавтай морилно. За тэгэхээр үргэлжлүүлэн асуултаа асууя. Есүст итгэж уусан би цаашид хэрхэн амьдрах ёстой вэ? За маш чухал асуултыг асуусан танд баярлалаа. Бид Есүс Христийг аврагчаа болгон хүлээн авна гэдэг нь түүнийг даган амьдрах шийдвэр гаргаж байна гэсэн үг. Бид түүнд итгэсэн мөчд гэм нүглийн уучлалыг болоод мөн хэмиг бурхнаас хүлээн авдаг. Түүгээр зогсохгүй ариун сүнс бидний дотор нутаглж, бидний өдөр тутмын амьдралд бидэнд тусалж эхэлдэг. Учир нь бурхан биднийг Есүс Христэд итгэх итгэл дотор ямагт өсч байгаасай гэж хүсдэг. Христэд итгэгч бидний хувьд итгэлээр өсөх нэгэн чухал арга зам бол залбирал юм. Бид залбирлаар дамжуулж, бурхантай өдөр бүр ярилцаж, ивэл ирүүлүүдийнхэн төлөө түүнд талархдаг байх учиртай. Бас бид буруу зүйл хийх үед бурхны өмнө гэмшин залбирдаг байх хэрэгтэй. Түүгээр зогсохгүй бид найз нөхөд, гэр бүлийн эхнээ Христийн дагалдагчид болохын төлөө залбиран гуйдаг байх учиртай. Цаашилбал бид өдөр тутмын амьдралдаа мэрэгэн өдөрдөмж чиглүүлгийг авахын тулд бурханаас асуун залбирдаг байх хэрэгтэй юм. Христэд итгэгч болсон хүмүүс итгэлээр өсч төлөвших өөр нэгэн чухал арга зам бол өдөр бүр бурхны үг болох Библийг унших явдал юм. Залбирх үед бид бурханд хандаж үгээ хэлж байдаг бол Библийн үгийг унших үед Библийн үгсээр дамжуулж бурхан бидэнтэй ярилцаж байдаг. Бурхны үг биднийг итгэлээ өсөхөд туслаад зогсохгүй. Өдөр тутмын амьдралдаа хэрхэн зөв амьдрах заавар зөвлөгөөг бидэнд өгч байдаг. Тиймээс Библийн үгээс хэсэгхнийг уншиж мөн бурханд хандан залбирснаар өглөө бүрийг эхлүүлэх нь итгэгч хүний хувьд хамгийн зөв алхам юм шүү. За энэ сүүлийн асуулт байна. Би Есүст итгэгч болсныхоо төлөө хавчэгдэн гадуурхагдах болов уу? За үннийг хэлэхэд та Христэд итгэснээсээ болоод хавчэгдэн гадуурхагдах магадлал маш өндөр. Есүсийг дагаж амьдрна гэдэг үнэндээ амаргүй. Есүсийг дагсныхаа төлөө хавчэгдэн гадуурхагдах нь инүүхэнд. Есүс өөрөө ч тэд намайг хавчсан бол та нарыг бас хавчих болно хэмээн хэлсэн байдаг. Тиймээс бидний Есүст итгэж түүнийг дагсны төлөө хэн нэгэн хавчин гадуурхвал бид гайхах хэрэггүй. Гэхдээ эзэн Есүс өөрөө бидэнд ийхүү сануулсан байдаг. Зөвхт байдлын төлөө хавчэгдэгсэд ерөөлтэйе. Тэнгэрийн хаанчлал тэднийх юм. Надаас олж та нарыг хүмүүс доромжилж, хавчиж, та нарын эсрэг зүссэн бүрийн ёрийн юм худлаар ярихад та нар ерөөлтэйе. Тэнгэр дэх шагналч нь агуучр баярлцгаа. Мөн хөөрөн баясцгаа. Учир нь та нараас өмнө байсан иш үзүүлэгчдийг тэд ийхүү хавчсан. Хэдийгээр бидний итгэлийн маань улмаас хавчин гадуурхаж болох ч Есүсийг даган амьдарч байгаа бидний амьдралд хайр болон уучлал ноёрхож байх учиртай. Тиймээс ч эзэн Есүс бидэнд би та нарт хэлье. Дайснуудаа хайрл. Та нарыг хавчэгчдийн төлөө залбир гэж сануулсан юм. Есүс өөрөө загалмай дээр амьсгал хурааж байхдаа ч Аава тэднийг уучлаач. Учир нь тэд юу хийж байгаагаа мэдэхгүй байна гэж залбирч байсан юм. Гэхдээ бид нэг зүйлийг санах хэрэгтэй. Бид хавчлаг зовлонтой ганцаараа нүүр тулдаггүй. Бидний амьдралд тохиолдож буй хавчлаг дарамт нэг бүрийг бурхан мэддэг. Түгэрч зогсохгүй тэр үргэлж бидэнтэй хамт байж бидэнд тусалж байдаг. Тиймээс ч бурхан бидэнд би чамайг хизээч орхихгүй, мөн чамайг хаяхгүй гэж амласан. Бидний амьдралд буй түүний амьд оршихуйн улмаас бид итгэлтэйгэр эзэн миний туслагч, би айхгүй. Хэн надад юу хийж чадах вэ хэмээн тунхаглаж чадна. Тиймээс Есүсийг даган амьдрах итгэлийн амьдралын чинь өдөр хоног нэг бүрийг бурхан ивэж ерөөх болтугай. Амен. Хөтөлбөр маань энэ хүрээд өндөрлөж байна. Бидний хүлэн аван сонссон сонсогч танд маш баярлалаа. Сонсогч та манай амьдралын тухай асуултууд хөтөлбөрийн дараа дараагийн дугааруудыг таалан сонсоорой. Монголын Евангелийн эвслийн захиалгад
Бурхны тухай, амьдралын тухай асуултууд цуврал. Цувралын талаар асууж тодруулах зүйл байвал 8085 99 тэгтэг дугаард холбогдорой.